Монгол улсын ерөнхийлөгчид оюутан 5 толгой төрш компани өвлийн бэлтгэл хангах ажилтай танилцлаа. Нийслэлийн гэр хорооллын 170 мянга гаруй айл өрхийг өвлийн үнтэд авахд 600 мянга орчим тон сайжруулсан шахмал төс шаардлагатай. За, баруун зүүн үйлдвэр бүрэн хүчин чадлаар ажиллаад эхлэх юм бол сардаа 180 мянган тонныг үйлдвэрлэх юм а. За, мөн энэ өвөл 300 өрхийн дунд нэг борлуулалт тэнцэг байхаар төлөвлөж байна. Чин хүчний хэрэгцээг зөвхөн хотын хэрэгтээ зориулж гаргаж байна. Эндээс бол янз бүрийн одоо байдлаар үгсэд ч юм уу хотын одоо иргэдийн төлөвшлийн хэрэгцээг хөдөө орноос руу гаргах ийм одоо асуудлууд бас ихээр одоо бас яригдчихэж байгаа. Одоо ч гэсэн байгаа. Энэ асуудлууд бол хотын засгийн даргаын хувьд бол онцгой анхаарч ялангуяа хулгай тайвэрлэл, хулгайгаар одоо нүүрс юуны хатуу шахмал төс шиг одоо бас бусад орон нутгаар гарахгүй байх одоо тал дээр би онцгой анхаарч одоо бас ажиллах хэрэгтэй. Ер нь төлш гэдэг нь ерөөсөө дулаан хангамжийн асуудал шүү дээ. Яаж хотын иргэдэд гал алдуулахгүй агарын бохирдлыг бууруулсан, 50% дээр барьсан стандартын шаардлагад нийцсэн төлшөөр одоо хангахуул гэдэг зорилгыг бол хотын засгийн даргаын гол одоо бас ажиллах нэг. Энийг бол эрчим хүчний одоо сайд бол бас хариуцж, засгийн газрын төвшөнд бол гаргаж одоо бас ажиллаж байгаа. Өнөөдрийн байдлаар хоёр сайдруулсан шахмал төс үйлдвэрлэх үйлдвэрлэлийн үлийн бэлтгэл хангах ажлын гүйцэтгэл бол 80 орчим хөлтэй байна. Тэгээ өнөөдөр үйлдвэрлэл эхэлсэн. Баруун үйлдвэр дээр өнөөдөр дунд зарууд хоногт 1200-аас 1500 тонн сайдруулсан шахмал төс үйлдвэрлэлд нөөцөнд бэлтгэгдсэн. За өнөөдөр бол 12 дамжлаг баруун үйлдвэр дээр явахаас бол 6 дамжлаг явж байна. Бусад дамжлагуудын засварын ажил хараахан дуусаагүй байгаа учраас эхэлсэн. Орж эхлэв. Энэ 7 хоног багтаагаа төрүүлчээс засварын ажил дууссан. Үйлдвэрүүд дамжлагууд ашиглалтанд орж сайдруулсан шахмал төс үйлдвэрлэж эхэлсэн. Өөрөөр хэлбэл өдрөөс 7-7 хоногоор одоо сайжруулсан шахмал төсний үйлдвэрлэлийн хэмжээгээр нэмэгдээд явна. Ер нь зөвхөн баруун үйлдвэр бол хоногт 3100 тонн сайжруулсан шахмал төс үйлдвэрлэх хүчин чадалтай байна.